Шуудхан үйлчилгээг хэрэглэгчдэд улам ойртуулсан шин технологиг манай улс нэвтрүүллээ. Дүүрэг бүртээ байрлуулах ухаалаг хайрцгийн тусламжтайгаар иргэд амьдарч байгаа газраас хамгийн ойрхон үйлчилгээний төвөөр дамжуулаад шууданг цахимаар хүлээж авах боломжтой болж байгаа. Хаягжилт тодорхойгүй байдаг гэр хорооллын нутаг дэвсгэрт энэ төрлийн шууданг илүү олноор нь суурилуулахар төлөвлөсөн байна. Ухаалаг шуудангийн хайрцгийг ашиглахдаа таны гар утсанд ирсэн мэдээллийн дагуу тухайн кодыг машинд уншуулж, эсвэл иргэний үнэмлэхний дугаараа хийгээд ирсэн шуудан хүлээ авах боломжтой. Эхний ээлжинд зөвхөн шуудан хүлээ авах зориултаар ашиглах бол явандаа ухаалаг карцгаар шуудан явуулдаг болох систем шилжих юм байна. Өнөөдрийн Монгол улсад хаягжилт маань бүрэн хийгдэж дуусаагүй байгаа энэ нөхцөлд бол шуудангийн өөрчлөлгөө маань смарт хэлбэр рүү орж байгаа нь бол том дэвшил болж байгаа. Жишээлбэл одоо энэ одоо маш олон төрлийн нүдтэй хайрцагнууд байна шүү дээ. Тэгэхээр илгэмжээрсээ хамтаарсан хамаарсан өөр өөрийн багтаамжтай гэсэн. Тэгэхээр одоо энэ таван буудлын орчимд байгаа бүс нутагт байгаа тийм ээ энэ нутагт байгаа иргэдэд бол шууд гар утсанд мессеж ирнэ. Ирсэн мессеж байгаа дагаад энэ цагаас ирээд илгэмж авч болох гэсэн. Тэгэхээр та одоо юу гэдэг нь 21 аймгийн болон босд сумд за олон улсын бүхэл төрлийн шууданг бол илгэмжүүдийг заавал шуудангийн төв салбар гэхгүйгээр өөрийн байгаа ойрхон үйлчлэгний төвдөөс авах боломжтой бүрдэж байгаа юм аа. Дээрсэн заавал танд хаягжилт гэхгүйгээр таны хамгийн ойрхон байгаа зэгт өнөөдөр энэ смарт шуудангийн хайрцаг хүргэж өгдөг болж байна. Цаашдаа гадаад пассворт, торгуулийн хуудас хүргэлт зэрэг олон төрлийн үйлчилгээг ийм шуудангаар дамжуулан хүргэдэг болох юм байна. Мөн шуудангийн харилцааг олон улсын стандартын дагуу хөгжүүлэхийн тулд өөр хит хит аргыг туршихаар болжээ. Энэ бол ихний алхам. За дараа дараагийн алхамуд бол ерөөсөө манай шуудангийн хүргэгчнэр өөрсдөө заавал хувь хүн болоод шуудангийн салбар дээр ирж шуудангийн үйлчилгээ авахугаар одоо бид нар бол явуулын одоо шуудангийн үйлчилгээг бас төлөвлөж байгаа. За ихний бол одоо бас ажлууд эхэлсэн явж байгаа. Дуудлага өгөөд дуудлагаар одоо шуудан чирээ таны ачаад хэрэг хилдээд тэгээд газар дээр нь одоо төлбөр хурамч нь хурааж аваад ингээд шуудангийн таны өмнөөс одоо шуудан хурах юм боломж. Өнөөдөр таван буудлын далайн хүү үйлчлэгээний төвөөс гадна Яармаг дах Вива хороолол, Баяншуу дах Баасаа худалдааны төв, 32-ын тойрог Бүрэн Плаза болон Төв шуудан зэрэг таван байршилд дээрх ухаалаг хайрцгийг суурилуулсан байна. Нийтдээ 18 байршилд ийм хайрцгийг байрлуулах юм байна. Мөн Дархан Эрдэнэт хотуудад 2-р сарын 28-ны дотор бүрэн сорилуулж ажиллагаанд оруулахар төлөвлөжээ.